яж би нэх вэ? Өдгөр гүнгэ нөх вэ? Сэтгэлийг хинд нэх вэ? Хара хашин хийх вэ? Дэлгэд дуусахгүй нууцыг минь Дэндүү мэддэг дэчи Дэлгэд сөрөгдөх нүрийг минь Сэмхэн тандэг дачи Султан нусан хисару Хумсан нусан часалон Дэр завлу Санна шулудан Хара чулудан Ахин дахин шимсэн Чамтан нэгэр дарс мэд Дагэд нэгэг загсэн Чэдэл бэдгүй ховор Энэ сэрэг тэр дүрхийг нарахгүй бол Тэвчихгүй, дэсэхгүй би дэчихгүй чүүгүй бол Тэвэр дүрэн бол бур миний зүрхэн нэчихгүй Үчихгүй бол би үчихгүй чинэй бол Чамага бол би гэнд чамар үчихгүй би Чамгүүгээр яж би нэх вэ Өдгөр гүнгэ нөх вэ Сэтгэлийг хинд нэх вэ Хара хашин хийх вэ Шурда чамаг дүрслэж сүйлэлдэн би утаада Бүжгэлдэн би утаада Ухантай хүн байсан шүү би чамтайгаар одоо харин чамгүйгээ Хархаас эхэлсэн дараа наазаж эхэлсэн Тангаас оғошг дүүнийгээ хаага үйсэн бадзаж эхэлсэн Ханд байвэл цан загас наадуулж эхэлсэн Хайртай чамаасаа харцахгүй гэж наадад тэр хэлсэн Үүлэн сарслахаас үгүй айлсан бадаг дүү бүртээ Үнэрийг энэ ядаж ингээх гэсний гадарсан бидсээ Үнэхээр үдэсгэлдэй яг л гадаад түүхэн шиг Тэгсэн мөртлөө Монгол гэхээр гараад өгсөн бээз Та ч одоо гараад өгсөн Шахалсан зүрэхтээ гарууд ихсэн Цусгүй сарууд ирсэн Царайлгэн цай надад чанж өгдөг Цагаан сараар хорондоо золгодгүй хатамсан ноё Чамгүйгээр хашин шнах бэ 1 kg штанка Хара хашин шнах бэ Чамгүйгээр яж шнах бэ Чамгүйгээр яж би нэх бэ Өдгөр гүнгэ нөх бэ Сэтгэлийг хинд нэх бэ Хара хашин хийх бэ Чамгүйгээр барна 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 Бахан бүлэ чам Харнда, харнда, харнда Чамтай шумбан зарнда